одоо нийтээрээ хандлагаа өөрчлөх хэрэгтэй. Бид нар те одоо ингээд урд төршөө хужаа хужаа гээл те хой төршөө болохоор ахнар ахнар гээл. Одоо сая хөрөлсөхийг яаж хүлээж авч байна те? Зүгээр юм уу жижигхэн нисэх бодол дээр хүлээж аваад нэг жижигхэн захын нэг юунд уулзалт нь хийгээл дид сайд нь хүлээж аваал те. Тэгээд тэр санамж бичиг зурж байгаа хэд санамж бичгүүд нь бүр хөгийн үгийн юм дээр гар усчих зураал. Тэгээд Монгол дутгаар хоолоо явуулна гэдэг гудлааныг санамж бичиг. Нөгөө хоёр хоолоо ч үгүй одоо энэ баруун талаар сая ингээд зүүн талаар нээлттэй хэлээ шүү дээ. Хоёр хоолоо явцсан. Одоо Монгол дундуур явдаг тийм хоолоо гэж байгчгүй. Гэхмшлийн ингээд нөгөө бид нар ахнар ахтрал гэдэг тэнд тэр хуураал явж идэг. Эгийн цахилгаан станцаа бид нар барьж чадахгүй одоо 20 жил боллоо. Тэ байгаль нуураас болоод барьж чадахгүй. Тийм гэж байхгүй. Зүгээр л бидтрийг хөгжүүлэхгүй гэдэг тийм бодлоготой ингээд явж байгаа хүмүүсээ бид нар ахнар гэж хэлдэг. Тэнгүүд хамгийн их одоо хөгжүүлж байгаа, хамгийн их бидтрийн бүтээгдэхүүнүүдийг авдаг, хамгийн их одоо мөнгө төрөнг өгдөг нөгөө урд төршөө бол бид нар хужаа дайсан мэт хараал явж байна. Эний чинь л би нөгөө хандлага гэдэг. Зөв хүмүүс хараа зөв бодлого явуулах юм бол өөрчлөлтөн. Түүнээс Монгол ялна гэж гарч ирчээд харин ингээд хуваагаад байх юм бол өөрчлөгдөхгүй. Монгол ялна гэдэг чинь үндсэндээ юу гэсэн үг юм? Энх бол одоо батулга хоёр өөрчлөгдчихсэн биз дээ. Монгол ялна гэдэг батулга нь хэлэхээр нөгөө өөрчлөгч нь Монгол биш юм аа гэдэг санааг л хэлсэн байхгүй юу? Эн чинь ийм ялангуяа Монгол улсын ерөнхийлөгч өөрчлөгдөж байгаа юм бол ийм маркетинг явуулж болохгүй байхгүй юу? Энэ ёс зүйн талаас ч болохгүй. Тийм учраас энэ хандлагыг л өөрчлөх гэдэг. Ер нь бол удахгүй Монгол ялагдана. Дандаа ингэж хагарч бутаргаж тэгээд дээрэс нь одоо нөгөө ахтар гэж яриад байдаг хүнийг налж тэгээд одоо зүгээр наад зах нь төмөр зам гэдэг тийм. Би одоо MCS компанид олон жил ажилласан тийм 10 хэдэн жилийн өмнө ямар ч төр засгаас нэг төгрөг гаргахгүйгээр одоо энэ ягдаад байгаа 270 км төмөр замыг чинь Deutsche Bank-тай бүр яриад гэрээ хэлслээ хийгээд банкны даваан дээр баахан сурчлагаа явуулж санаж байгаа нэг баахан хэлсмэл цоолдол ингээл гисээр гоо бариулаагүй. Тэгээ энэ хугацаанд бид нар юу алдсан? Алдагдсан боломж гэдэг юмыг хэн ч тооцдгүй. Алдагдсан боломжийг бий болгосон тэр хүмүүст хэн ч ямар ч хариуцлага тооцдгүй. Тийм учраас бид одоо 20 он бүгдээрээ ингэ өөрчлөх хэрэгтэй. Одоо энэ үнэн байсан бүх хүмүүсийг өөрчлөх хэрэгтэй. Бид нар гарч ижил өөрчлөлт. Түүний нүгэл.